Эмийн азар гишүүнтэйгээ 8 жил улсын хурлд тохой залган суусан байна. Эрчтэй хүчтэй ихийг хийж үтэх юм хүсэл эрмэлзэлтэй гишүүн гэдгийг мэднэ. Тийм ч учраас төрийн тушаагийн энэ томоохон судлаасаа гишүүнээсээ бол татгалзаж хоттой их зүйлийг хийж мөрөөдөх юм хүсэл эрмэлзлэр асуудал хандаж байгаа гэдэгт бол эргэлзэхгүй байна. Ялангуяа сонгон хайрханчуудын хувьд сонгосон гишүүн нийслэлийг удирдахч байгаа учраас тулгамдсан асуудал одоо шийдвэрлэхэд илүү ч бас төхөмтэй болж иж мэдэх юм а гэж бодож байна. За, орон нутгийн сонгуульд, нийслэлийн сонгуульд бид хотын хөгжилд хүчээ нэгтгэхий гэдэг ийм мөрөөдөл бол мөрийн хөтөлбөрөө дэвшүүлж орсон. За, энэ мөрийн хөтөлбөрийн эхний хуудсанд бол төгжрөлгүй хот гэдэг ийм мөрөө дэвшүүлж бид орсон байгаа. За, ер нь бол дэлхий дээр ингээ харж байгаа огт төгжрөлгүй хот гэж бас байхгүй байх шиг байгаад байгаа юм. Тэгвэл төвчрлийнхээ асуудлыг тодорхой хэмжээгээр шийдээд явдаг ийм одоос тогтцсон чиг байдаг юм байна. Нийслэлчүүдийн өмнө хамгийн одоо гол тулгамд бол тулгамдаад байгаа нэгэн бухимдуулаад байгаа энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх талаар нийслэлийн засаг даргад бид санал нэгтэй нэр дэвшүүлсэн Сүмхий азар гишүүн маань тодорхой сан шийдэл байгаа юу гэдэг нэг юм тодруулга байна. За, хариулъя. Сүмэй азар гишүүн микрофон өгье. За, гишүүдтэй өдрийн мэнд хүргэе. Ер нь улс төрч хүний хувьд бас энэ улс төрийн шийдэл бүхий одоо бас энэ байр суурь асуудал гэдэг бол ер нь олон төмний одоо бас энэ сонголтыг бас хүндэтгэж, за, дээрэс нь одоо энэ их хурлч одоо ялгаахгүй төлөвлөлийн бас бодлогын шийдвэр гаргадаг юм байгууллаа. Тэсэнгүй архан дүүрэгт бас зүргээ сонгогдож бас нар дэргэдийнхээ амьдралах хөв дэжлүүлэх, за, дээш нь бодлогын төвшөнд асуудлын одоо шийдвэр гарах төвшөнд бас ажиллаж ингэж одоо явсан хүний хувьд бол энэ орон нутгийн сонгуулийг бас өдөр зөвхөн байгуулж намын одоо нийслэлийн намын хариг харагдсан даргаийн хувьд бол бас оролцсон, бас л ард түмний л одоо бас энэ дэмжлэгтэйгээр өнөөдөр Монгол Ард Нам нийслэл Улаанбаатар хотод одоо үнэлэхүй ялдгүй 75.5% 34 удаа судал авсан. Тэгээд эн хүндэл одоо дэмжлэгийн хүрээнд бид бол цааш та намын одоо бас шийдвэр зохицуулж чадна даа одоо гарч ер нь бол улс төрийн нам гэдэг бол улс төрч хүний хувьд бол бас зохиосны энэ одоо үүрэг чиглэлээ бол төлөөллийн байгууллагад очиж бас ажиллах мөн гүйцэтгэх үүрэгтэй одоо ийм чиглэлийг бол бас гаргасан. Энэ бол бас хүндэл шалтгаан мөн. За, энэ үүднээс ер нь мөрийн хөтөлбөр боловсруулаад ерөнхийн төвчрэлтэй холбоотой Улаанбаатар хоттой холбоотой тулгамж байгаа суур одоо 13 тулгуур зочин дээр суурилсан 24 шийдэл бүхий 186 үйл ажиллагааг хийж хэрэгжүүлэхээр одоо бас зорсон. Одоо энэ одоо мөрийн хөтөлбөрийг бас хэрэгжүүлэх засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөө уялдуулах 25 алсын хараатай бас уялдуулах нийслэлийн одоо мөрийн хөтөлбөрүүд хоорондоо дандаа бодлого уялдаатай явах ёстой гэж. Тэгээ энэ дээр бол хамгийн түрүүнд одоо энэ Улаанбаатар хотыг болгон Улаанбаатар хотод болгомж байгаа төвчрлийн асуудал байгаа. Энэ бол зөвхөн одоо шинэ хот дээр хотын захиргааны баг уралдахгүй маш энэ дэр нь шийдвэрлэх бодлогын одоо шийдвэр гаргах шийдчих одоо зүйл багтаасаа биш. Энэ бол нийтийн өмнө болгомж байгаа бас юм чухал асуудал болчиход байгаа. Нин тэргүүнд авч одоо хэлчих хэвээр. Ялангуяа их хурлын зүгээс нь бол бодлого шийдвэр дээр нь дэмжлэг үзүүлэх засгийн газар буюу гүйцэтгэх засгийн нь энд бас хамтарч одоо дэмжлэгээ үзүүлж орон нутгийн нийслэл нь за эцсийн шийдвэрээ бас эндээс гаргаж ингэж одоо шашаатантай бас хамтарч ажиллаж үйл цааштай хөндрөлөөс бол гарнаа. Мэдээж одоо энэ тэргуунд төр одоо шинэ яралтай одоо авах хэрэгмжээ. За, мөн дунд хугацаанда болон урт хугацаанда гэсэн ийм гурван үеийнхээ төвчрлийн асуудал дээр бол бодлууд бол гарцсан. За, бодлогод бол гарцсан байгаа. Тэгээ энийг одоо бас детальны одоо тайлбарлах уу? Ер нь бол энэ нөхөн гарцтай холбоотой дээрэс нь одоо нийтийн тайвртай холбоотой. За, мөн цаашлаад өөр одоо бас тэр хэрэгслүүдгээд 4-5 төслүүд бол одоо ер нь бэлтгэдэл бэлэн болцсон байгаа. Тэгээ энийг мэдээ засгийн газар дээр одоо бас хэлэлцүүлэх дэмжлэгээ авах ийм одоо асуудлууд бол байгаа. Ер нь бол бидний төвчрлийн асуудлыг бол аливаалах ер нь үе шаттайгаар улам одоо богино хугацаанд бас шийдэл гарцуудаа хайж ингэж одоо явна. Мөн хэрэглэхийн дарга дээр буюу засгийн газрын хэрэглэхийн даргаар бас өдөрдүүлсэн ажлын хэсэг гарсан. Энд бол их хурлын гишүүд орон нийслэлээ сонгогдсон. За, засгийн газрын гишүүд нийслэлийн төлөөлөлд оролцож ер нь том бодлогын
шийдлээ гаргаад ингээд хамтын хүчээр бол энэ дөвжирлийг ер нь ойрын болон дунд хугацаанда бид нэр шийдэл орцоодаар гаргахаар одоо зорж байгаа. За одоо дор чанд гүшүү асуулт асууя. За